Одоогоос 2 жилийн өмнө 15 настай охиныг палашныхаар бүсээр хоолоог нь боомлжалаад хог дээр хайсан хэрэг гарсан байгаа. Энэ хэргийг үйлдэлсэн гих хэрлэн чимхтэй холбоотой 7 хүний хэргийн шүүх хурлын дээр 4 удаагаа хойшлогдлоо. Хойшлогдсон шалтгаан нь хэрлэн чимгийн шүүгч шүүхээс татгалцсан, мөн өвчтөе учраас эрүүл мэндийн шалтгаанаар ирж чадсангүй. Харин түүний туслах өмгөөлөгч би энэ хэргийг дангаараа өмгөөлж чадахгүй гэсэн шалтгаанаар шүүх хурал 2010 оны 9 дуусарын 22-ны 11 цаг хүртэл хойшлогдлоо. Бид нар ч одоо хэлэх хазрал явмаар л жирийн иргэдийн хэрэг болохоор одоо ингэж яваад юм арай том улс төр нэлээдтэй хүний хэрэг байсан бол өдөө шийдэгдсэн л байх хэвээр. Жирийн ард иргэдийн хүүхдүүд ингээд хуульчид өмгөөлөгчдөө хүүхдүүд нь алчаал шүү хурдаа нэгэхээр ингээд хойлсод дэндүү одоо юм хэрсэг дэндүү бүдүүлэг дэндүү одоо юм болж штэ. Энийг бүр хэн ч харсан эрүүл сар болгоонтой хэн ч харсан одоо хайхмаар хөшөрхмөр л асуудал болж байгаа юм. Хэрэг Сүхбаатар дүүргийн дам даржийн хавьд болсон. Хэргийг 22 настай хэрлэн чимэг, найз залуу очиодрах, найз Гамбол, Гантуя, Сарантуя, Тэмүүжин, Очмандах, Отхон жаргал нарын хамт үлдсэн. Цогцос дам даржийн хогийн цэг дээрээс боомлуулсан байдалтайгаар олдсон. Гэрч Сарантуя мөрдөн байцаалтын үед мэдүүлэхдээ хэрлэн чимэг талигаачиг найз залуу болох Очбадрахтайгаа хардаж, палашных нь бүсээр хоолоог нь боомлж хөнөөсөн. Хөнөөснийхэн дараа хогийн цэг дээр аваачиж хайсан. Алуурчны найз залуу болох Очбадрах чи хүн алж чаддаг юм уу? Чиний хүн алах гэж хаашаа харсан юм байдаг юм бэ гэж хэлсэн. Хэрлэн чимэг талигаачиг хөнөөснийхэн дараа би чамд хайртайгаа нотлох гэж энэ охиныг алсан юм а гэж мэдүүлсэн байна.